Улсын их хурлын дарга ирэх юм шүү дээ. Засгийн газраас өргөн мэдүүлсэн Монгол улсын нэгдсэн төсвийн 2020 оны төсвийн хүрээний мэдээлэл 2021-22 оны төсвийн төсөөллийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг Улсын их хурлын 2020 оны 8 дугаар сарын 27-ны өдрийн нэгдсэн хурлаанаар хийж эцсийн хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр төсвийн байнгын хороонд шилжүүлсэн. Төсвийн байнгын хороо 2020 оны 8 дугаар сарын 28-ны өдрийн хуралдаанаар дээрх хуулийн төслийг эцсийн хэлэлцүүлгийг хийлээ. Хуулийн төслийг эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн талаар та бүхэн танилцуулъя. Нэгдсэн хуралдаанаар санал хураад шийдвэрлсэн саналыг төсөл тусган эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн төслийг бэлтгэн та бүхэнд тараасан болно. Коронавирус цар тахлаас үүссэн сөрөг үр дагаврыг арилган эдийн засгийг идэвхжүүлэн тогтвортой өсөлтийг хангаж зарлагын шинжилгээг үргэлжлүүлснээр нэгдсэн төсвийн тэнцвэржүүлсэн алдагдлыг дотоодын нийт бүтээгдэхүүнд эзлэх хэмжээг 2020 оны төвшингөөс бууруулж 2021 онд 5.1%, 2022 онд 3.6% байх бодлого баримтлан засгийн газрын өрийн дотоодын нийт бүтээгдэхүүнд эзлэх хэмжээг 21-22 онуудад 61.9%-аас 56.5% хүргэн бууруулахаар төлөвлөж байна. Улсын их хурлын эрхэм гишүүдээ, Улсын нэгдсэн төсвийн 2020 оны төсвийн хүрээний мэдэгдэл 2021-22 оны төсвийн төсөөллийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн төслийг хэлэлцэн эцэлэн батлах хэлэлцүүлэгт шилжүүлж өгөхийг хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За ажлын хэсэг нэр овог ажил орнуучлал өнгөтэй адил. Одоо байнгын хорооны танилцуулгатай бол үйдвэл асуулт асуух улсын хурлын гишүүд байна. Ойлгомжтой. За Монгол улсын нэгдсэн төсвийн 2020 оны төсвийн хүрээний мэдээлэл 21-22 оны төсвийн төсөөллийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг эцэлэн баталлуулах бэлтгэл хангуулахаар төсвийн байнгын хороонд шилжүүлж байна. За байнгын хороо эцэлэн баталлуулах төслийн хувилбарыг бэлтгэж гишүүдэд тараасан байгаа. Одоо хуулийн төслийг эцэлэн батлах санал хураалт явуулна. Монгол улсын хуулийн чуулганы хурлааны дэгийн тухай 44-2 заасны санал хураалт явуулна. За ингээд Монгол улсын нэгдсэн төсвийн 2020 оны төсвийн хүрээний мэдээлэл 2021-22 оны төсвийн төсөөллийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг эцэлэн батлах гэсэн саналын тамиолоор санал хураалт явуулъя. Цэрэн Пүнцэг гишүүн, Саран Чимэг гишүүн хоёр суралцаж байна. Санал хураалт. Санал хураалтад 63 гишүүн оролцоод 48 гишүүн дэмжиж 76.2% саналаар хууль эцэлэн батлагдлаа. За энэ хууль эцэлэн батлах процессыг мөнх оргил гишүүний гаргасан саналаар бусад орны парламентчиг юм ястал зохион байгуулахыг улсын хурлын тамгын газар судалж танилцуулаарай. Мөнх оргил гишүүний саналыг аваарай. За хуулийн төсөл эцэлэн батлагдлаа. Гишүүд ажлын хэсэгт баярлалаа. Дараагийн асуудалд орно. Монгол улсын төсвийн